За тэгвэл ажилтнуудын сайд Эрдэнэ хот холбооны бүгд найрамдах Герман улсад альчилж байгаа. За тэрээр холбооны гадаад хэргийн яамны төрийн наримчгийн дарга Штайнлайн болоод холбооны эдийн засгийн эрчим хүчний яамны төрийн наримчгийн дарга Мах нэгтэй уулзаж мэдээлэл солилцсон. За мөн Макийн цагаан сургах төслийн талаар бас энэ үеэр танилцуулсан байгаа. Тэгвэл эдгээрийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг бидэнд анх хоёр хүрэх болно. Эдийн засгийн өсөлт саарч зарим томоохон төслүүд шийдлийн хүлээж байгаа ч Монгол улс үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлд анхаарч байна. Тэр дундаа уул уурхайгаас бусад салбарт гадаад хамтын ажиллагааг өргөжүүлж компаниудыг холбох зорилгоор аж үйлдвэрийн сайд Эрдэнэ хот холбооны бүгд найрамдах Герман улсад айлчиллаа. Тэрээр холбооны гадаад хэргийн яамны төрийн наримчгийн дарга Штайнлайн, холбооны эрчим хүч эдийн засгийн яамны төрийн наримчгийн дарга Маккинтэй уулзаж тус тус мэдээлэл солилцсон. Төрийн наримчгийн дарга Маккиний хувьд Мак компани цагаан сургах төсөл бол Монгол Германы хооронд бэлэгдэл болох байц төсөл гэдгийг энэ уулзалтын үеэр онцолсон юм. Үүнээс гадна бараг 1 тэрбум еврогийн хөрөнгө оруулалт шаардагдах үед ийм хэмжээний төсөл хоёр улсын хооронд өмнө хэрэгжиж байгаагүй гэдгийг дурдсан байна. Мөн Мак компани цагаан сургагын төслийг Европын зарим банк санхүүгийн байгууллагуудад танилцууллаа. Энэ төслийг Монгол улсын засгийн газар дэмжиж хөрөнгө оруулалтын орчныг докторжуулах үйлс гэрээг байгуулад байгааг Эрдэнэ хот сайд банкуудын төлөөлөлд мөн мэдээлсэн байна. Энэхүү танилцуулгад Commerzbank, Deutsche Bank, Нидерландын ING банк зэрэг нийт 7 банк оролцсон гэдгийг Мак компанийн зүгээс мэдээлсэн. Мөн уулзалт нэлээд эерэг нааштай болсон гэдгийг Мак компани онцлсан байгаа. Макийн хувьд цагаан сургах төсөлд 340 сая гаруй ам долларын хөрөнгө оруулалтыг хийгээд байгаа. Үүн дээр нэмж 740 гаруй сая ам долларын хөрөнгө оруулалт шаардлагатай гэж Мак компанийн тусгийн дарга ерөнхийлөгч Нямтай Ашир мэдээлсэн юм а. За тэгвэл 10 дугаар сарын эцсийн байдлаар оны эхнээс өссөн дүнгээр Монгол банкнд иргэд ажихуйн нэгжүүд 12.8 тонн алт тушаасан болохыг Төв банк мэдээллээ. Тэгэхээр энэ хэмжээг өнгөрсөн оны мөнгөд харьцуулахад 19.9% өссөн байна. За 3 дугаар улирлаас алт тушаалт эрчимжиж 1 сарын хугацаанд Монгол банкны худалдаа авч байгаа алтны хэмжээ 2.6-аас 2.7 тонноор хэмжигдэх болсон байна. Тэгэхээр Монгол банкны тушаах алтны хэмжээ нэмэгдсээр гадаад валютын албан ноц үүсэх боломжийг бас нэг талаараа олгодог. За харин Галийн ерөнхий газрын мэдээллийг харах юм бол 10 дугаар сарын эцсийн байдлаар Монгол улс цар болоод Их Британи зэрэг улсуудад 9.5 тонн боловсруулаагүй буюу хагас боловсруулсан алтыг бол экспортлсон. Энэ бол үнийн дүнгийн хувьд 356.6 сая амрикийн доллартай тэнцэж байгаа юм байна. Экспортод гаргасан алтны хэмжээ өмнөхөний мөнгөд харьцуулахад өсөлттэй зэрэгцээд ийхүү бас үнийн дүнгийн хувьд өссөн үзүүлэлтэйгаа. Тэгэхээр олон улсын зах зээл дээр алтны ханш бол хөрөнгө оруулагчдын хандлагаас хамаарч хилбэлцэлтэй байгаас гадна 2016 онд Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн банкны бодлогоос хамаарч хямдарна гэсэн хүлээлт бол шинжээчдийн дунд нэлээд давамгайлж байгаа. Харин дотоодын олборлогч аж ахуйн нэгжүүдэд зах зээлийн таатай үеийг ашиглаад эргэлтийн хөрөнгөө нэмэгдүүлэх боломжийг олох санхүүжтийн хөсөр 2013 онд ярагдж эхэлсэн боловч 2016 онд бол бодитоор олгогдох юм боломжтой болсон байна. Цаг газар болоод Монгол банк 14 сарын хугацаатай 9% хүүтэй 256 тэрбум төгрөг хүртэлх одоо зээлийг арилжааны банкудаар дамжуулан алт холбоорлогчдод олохоор шийдвэрлээд байна. Тэгэхээр санхүүжилтийн 128 хүртэлх тэрбум төгрөгт нь цаг газар баталгаа гаргана гэж цаг газрын хэл мэдээллийн албанаас бас мэдээлсэн юм а. За тэгвэл үргэлжлүүлээд гадаадын хөрөнгийн биржид бүртгэлтэй Монголд үйл ажиллагаа авдаг уул уурхайн компаниудын мэдээлэлээ сарыг засгийн газар гацуурт ордод төрийн эзэмшлийн хувь тогтоох тухай одоо тогтоолын төслийг улсын хуралд өргөн байрсан ба за хэрвээ энэ тогтоолын төсөл батлагдах юм бол уурхайн үйлдвэрлэл 12-аас 18 сарын хугацаанд эхэлнэ гэж Торонтод бүртгэлтэй Sentara Gold компани мэдээлэлээ. Засгийн газар гацууртаа төрийн эзэмшлийн хувь 34% байхаар тооцсон байгаа. За гэхдээ эзэмшлийн хувийг тусгай төрлийн 3% роялтигаар орлуулахар төлөвлөж байна. Гацуурт ордон 50 гаруй тонн алтны одоо батлагдсан нөөцтэй гэсэн бас юм мэдээлэлээ тийм ээ. За унаасад нь Гонконгд бүртгэлтэй Winsway Enterprise компани гүйцэтгэл төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Ван Шинчун даваа гарагт ажиллах хүлээлгэ өгсөн болохыг компани мэдээллээ. Одоогоор гүйцэтгэх захирлыг орлох хүн томилогдоод байгаа л төлөөлөл удирдах зөвлөлийн даргаыг бол төлөөлөл удирдах зөвлөлийн хурлаар бол альбисоор томилох юм байна. Компанийн хувьд 2015 онд барагдуулах байсан Америк долларын бондын хүүгийн төлбөрийн хугацаанд нь барагдуулж чадаагүй. За ингэсэн